Хараа хөөе. Хүн амт ирж байна. Хин. Гэ манай хүн амт ирж байна гинэ. Гэс. Босоод юм янзалж. Маа найз ирж байна гинэ. Юу тя тя юу. Биш ээ, биш биш. Мөрөн мөрөн гэдэг үү? Яа. Биш ээ. Манай 10 жилийн найзаа. 10 жилээ төсөөл гадаад руу явсан хөрх юм чаавас. Одоо л Монголд ирж амьдран гинэ. За. Хараа босооч тээ. Хин гадаад найзаа. Тийм. Үгүй чамд надад танилцуулдаг хүн найз байд юм уу? Байлгүй яад юм бэ хараа. Тэг яах чи маа яах юм? Хөрх нөгөө нэг байр самныхаа асуудлыг шийдэх гээд манай 7 мөнгө гэсэн шүү хараа. Яа маа тэд тонох юм уу те? Тийм. За миний хайр аятайхан ажиллаарай тэгэхэд. Аа тэгэл аль зураг бүргийг хараад та. Яах гээд байгаа. Өвөг сүгэн бас ямар ч юм амьдарч юм лээ бас зураг. Зас тийм ээ тийм тийм. За. Гайгүй хөрхөө хараа. Үдэн дулаах хөөрхөн охин байгаа. За за энэ хоног юм уу те? Тийм. Тэ онол үсттэй те. Тийм хараа. Нэг 7 молоо хонох байх шүү заяа. Миний хайр тэгээд тийм аятайхан байлгаарай. Аа тэг яаж 7 хоног зүг вэ? Тарихгүй те. Эвгүй л юм жаахан. За за миний хайр одоо тэгвэл хүн юм тэрч юм төмс мүсээ бэлцээ. Харин тэгээ Тэг те. харин харих нөө нөө цэвэрхэн хувцснууд өрөөнд байгаа шүү дээ. Яах ч юм. Зүгээр зүгээр яг хувцснараа солио гэж дим үү л гэж бодохгүй зүгээр. За чи зүгээр гэртээ наах хувцаал өмсдөг байсан. Надад таал байгаа ч тийм. Үгүй яг бас одоо солих болсон баг. Арай л олоо юм шиг л. За ороорой нэг нэт. За нааш. Хайраа. Танилцаарай. Өө сайн байна уу тий. Юу тата энэ кинон дээр ингэж идэв шүү. Ямар хөөрхөн гаттай. Өө юу миний хар хардаа сайн нөө европчууд ер нь тийм соёлтой мэт шүү. За за миний найз өөрийгөө танилцуулсан уу нэрээ? Аа ано Аа нөө тийм хөөрхөн охин юм ямар хөөрхөн юм бэ. Аа сайхан орж амар амар. Тийм нэрээ миний найз бас цагийн зүрх гарааг байгаа те. Тийм миний дэвсгэр дав миний миний давг нь бит хоёрын давган дээр унтчихсан. Бит хоёр чи биш дүү тааны цуг ончихгүй юу харин эндээ л унтчих. Ороо сайхан амарч найсаа сайхан угаал гэж байна. За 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 баярлалаа. За. Хөөе хайраа. Хөө. Яа. Яагаад байгаа юм? Яасан. Хөрхөө охин биш үү? Энийг нөгөө хиндэ хосоолгочих юм ч те. Хиндэ? Харин тэгж л хараад тахгүй. Тэнж бахтай чи тэр нэр. За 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 хайр хөөе. Аа. Хэлэх чухал зүйл. За. Энэ гадаад дотоод байсан хүмүүс ч надад амны хүндий ариун цэвэр дээр бүр айхтар анхаардаг хүмүүс байдаг шүү. Тэгин шүү дээ тий нэрээ. Ойлгосноо? Юу, Би сая зү баг 3 шүдэ угаалаа. Би наад 3 баг чи юусоо хангалтгүй гэж тэ хайраа. Энэ хараа. Энэ Моро гэд Монголын хамгийн анхны тосон ам залгич. Тик дотор бүр вайрал болоод бүр бүх хүмүүс хэлээд байгаа юм. Харин бас юу харагдахгүйг авчлаа. Би хараа ерөөсөө дан ганц шүдэ угаах нь амны хүндий ариун цэрэг сахитгүй гэж энэ хараа. За. Ерөнхийдөө бол энийг хэрэглэснээр бүх аманд байгаа бактерийг тосондоо шингээгээд гаргадаг гэж штэ. Өө тийм үү? Тийм хайраа. Хэрэглэх зааврын цус хайраа. За. Эхлээд үлийн илхэн дээрээ босоод нэгээс хоёр халбаг амандаа хийгээд 5-аас 10 минут амаа сайхан зайлна. Аа. Тэгээд зайлагчваа. За. Асхын шүү заяа. Тэгээд хамгийн чухал нь хилээ. Хусна. Хусад цэвэрлэх шүү Аа, заяа. за. Тэгээд сайхан бүлээн усаар амаа сайхан зайлж агаад огоор угаадаг гэж штэ. Аа. Тэгээд бүхэлд нь амны хүндийн ариун цэврийг сахидаг гэж байна хайраа. За, за, За наа чинь болоогүй хайраа энэ хараа. Дөрөв төрөлтэй. За. Энэ ганганы амттай гэж байна, гааны амттай гэж байна, шилэнс модны амттай, тэр дээрээс нэмээд ногоон цайны амттай гэдэг нэг дөрвөн төрөл байгаа шүү заа юу. За, за, за. Тэгээ хайр нь бол нэг дуусахаар л аваа тавиад заа юу. Бүх химийн сангуудаа зарагдчих. Чи байхгүй. Тэгээ эсвэл миний хайр намайг байхгүй бол автик цэг юм, монос цэг юм сахиалаад авчих заа юу. Хэрэгж үзье тийм ээ. Амаа зайлаад хөвшөөрэй миний хайр. Бүрийн шүдийн жигээ шинхэн Үлээ харцан тэнгэр шинхэн Үлээ сэлхний амьсгал шинхэн Өглөө болгон дандаа шин Шинийг хаа ерлийн өглөө Шинийг хурмын өглөө Шинийг Хайраа. Явлаа шүү. Аа? За. Явах гэж байна уу? Миний цаг дутаж байна. Аа. За бас нэгтэж яриа зөө. За. Өө, хариугүй явцсан уу? Аа явчлаа. Аа. Тэр хүмүүсийн ам жоохон эвгөөд шүү дээ. Минийх гайг байгаа шүү дээ гэж. Байсан зүгээр татнасгүй л зүгээр тэгсэн. Ой, би тэгж бодох. Маа нэг найз ингээд Европт амьдарч исэн бохгүй юу? Би тэгж европчуудыг амар юм нээлттэй хүмүүс байдаг шүү дээ. Гэл тэгсэн. Чи нээлттэй юм. Нээлттэй нээлттэй. Аа. Тийм үү. Үгүй яг найз нь энийг бас надтай нөө ярилцсан байхгүй болохоор л чамд ирж чинь л та. Чамтай ярих нь зөв ч юм уу буруу ч юм зүгээр яг нээлттэй гэдэг үднэс чи цаадхан юм хэлвэ зэ. Юу яасан? Яг үнийг хэлэхэд бас хайрг үнтэйг амьдрах гэж байгаа хэцүү шүү дээ. Тэгээд харин өчтөр бас ингээд Ариука таяр ороод ирсэн чинь би Ариукыг хараад чамайг харснаа жоох ингээд догтлсон гэх юм уу. Аа? Тэгээ тийм юм бол Ариукатай ярилцаад ингээд гоё ганц бай. тэрч байг хэцүү байна. Чи наа ингээд Юу яриад байгаа юм бэ? Эсэм нэр. Машины хадлаар юм мартчих. Энэ дэр шүү дээ. Чи яагаад юм уу өргөд идэм бэ чи? Ариука наашра. Юм яриад байгаа юм лээ. Үй наш үй. Нэр. Хөөе, тод хоёраа. Яач вэ? Юу? Чи одоо юу гээ ярьсан бэ? Өө, чи юу гэсэн бэ? Энэ юу гэсэн? Нээлттэй хүн гэдэг тэгээд хахаар нээлттэй л ярьлаа. Гэтэ энэ бол худлаа ярьж байгаа шүү. Өчигдөр энэ над руу бүр хараад ирмээд байсан шүү дээ. Чи тэгээ үстэй тий? За тэгсэн тэгсэн. Өө тэгсэн энэ дэр гэнэ яа. За харин ч юм тайртай шүү дээ. За хөөе. Чамайг өвдөхөд хэн хажууд чи байсан? Би л байдаг үстэй. Хаа бас энэ гадаадаас ирсэн хүний үгэнд итгэх юм уу? Өргөнч чиний хажууд байсан хүний үгэнд итгэх юм уу? Чи өөрөө мэд мэдөө. За чи энийг явуулах юм уу? Намайг явуулах юм уу? Би шийдсэн. Тэ хараа сонсоо сонголтын эзэг нь одоо чи явчих. Бид хоёрын аз жаргалтай амьдралаас зайлаад өгч.